Эрхэм үзэгч та бүдгийг өнөөдрийн амгалан гайлтхий гүндүгээр нэвтрүүлгийнхээ ээлж дугаарыг та бүхэндээ өргөн барьж байна. За ингээд өнөөдөр манай нэвтрүүлгийн хойморт Увс аймгийн Тэс сумын харьяа төх Монгол улсын харцаг төрөөгийн баасан хөө мөрлөн заатаад байна. За харцаг дарган давтаа сайхан аварж байна уу? Сайхан дарга сайхан аварж байна. Сайхан аварж байна. За уу ямархан зүргэнд. Ондмын дарган давтаа сайхан аварж байна уу? Сайхан. За танай илтгэл тавлгаа. Тавлгийн сайхан байна. За үлтгэл сургууль хэрэг байна. Аа дажгүй сайхан байна. За энэ үйлчлэлтэй жаахан цөөвтөр дүүхэн барилдах шиг боллоо. Үлтгэл сургууль ер нь гэдэг ямархан байна. Үлтгэл сургууль за одоохондоо ер нь дажгүй болж байгаа. Тэгэхээр жоохон бэртлэг юмтлээ болмоос бас барилдаж чадахгүй. Гарныхаа нэг хоёр хурууны яс сугараад тэгээ нэг шүрмсэн сунаад. Татгаж чадахгүй болохоор нэг хүч гардаг юм байна шүү дээ. Тэгээд бас одоо барилдаж чадахгүй нэг хэдэн барилдаа өнчөөд. Тэгээд тэр булганыхантай барилдж байгааг харахад нэг жаахан. Тий. Бэлтгэл муутай юм уу гэмээр харагдчихсэн. Тэгээд жаахан сулдаа байх шиг байсан. Одоо гайгүй сайхан болж байна. Нөгөө хүний одоо дажгүй сайхан болж байна. Хүний нэг хуруу гэдэг ч одоо бас асуудалтай байна шүү дээ. Аа. Юу яадаг юм бэ? Атгаж ирээсээ хүч гарахгүй. Яг одоо ингээ очиад тахлаэр бүгд л зүгөр байж чадах нь. Тэгэхээр яг ингээ нэг энэ хоёр уруугаа ингээд гимтээч гэсэн яс нь уураад энэ ширмсний хатгаж чадахгүй болохоор яг хүч гарч 100% ингээ очиж барилж чадахгүй. Тэгээд нөгөөхөөсөө бас ингээ барьцаавч чадахгүй тийм болчихдээ. Энэ ядам хуруучин бүр ингээд энэ урт тийм үеэр бүр ингээд манич юм шүү дээ. Ингээ бүр энэ зөв юунаас юм бэ? Синжгнээс ингээ буруу алахгүй юм. Аа ороо жалаал. Тэгээ эргэждэг юм. Энэ хуруу тухайд нэг сайн мэддэг юм байна. Хуруу тулж байгаа юм шиг юм болол гараа ингээд барьцаа тава гараад ирэхээр айл урж эргэцсэн байгаа юм шүр. Цага баасан гүү гэдэг хүн бол одоо Монгол өхийн дэвжээнд бас уран сайхан барилдаанаараа олон жил үзэгч төвнийг баясгаж явна. Тэгээд энэ одоо сайхан бүхийн төрж өссөн үлгийн нутаг бол Ус аймгийн Тэс сум гэж одоо Монгол өхийн үлгийн болсон сайхан газар үе. Одоо нутаг бас аав ээж хүүхэд ахванасны амьдралын тухай сайхан дорсол тийм ээ. Одоглох яах вэ? Би ч одоо Ус аймгийн Тэс сумд манай аав ээж ярьж байгаа юм алчин хүн. Тэгээд Тэс сумда төрж өсөөд хүүхэд нас маань тэндэн гүрсэн. Тэгээд одоо хөдөөний хүүхдүүдтэй адил аав ээжтэй тэгээд өглөө босоод хонд явна. Тэгээд хонь хариулж ирээл өдөөс хашнаа тэгээд одоо туул яруу юу гэдгийг хэл хар сархан ажиллаад өхүүлээл. Тэгээд одоо хөдөөний хүүхдтэй адилаар аав ээжийн гар дээр очиод айлын баг хүүхэд тэгээд ах эгч нарын хатад зараал их явдаг тийм хөөтэй л шүү дээ. Нэг ах нь одоо давааж өг гэж сумын зан цолтой бах тийм ээ. Тий. Одоо нэг ах нь бол амгийн арслан одоо мягмарж өг гэж бүх байдаг. Тэгээ одоо энэ ах нар өөрөөс чинь юу нэг асар хичнээн ах бай. Багада одоо ах нартаа хэр ноолуулж өссөн бэ? Хоёр ах чинь одоо надаас ирэн юу шүү дээ. Зайтай. Аа. Аюула. Том ах маань 21 ах. Оо. Дунд ах болохоор надаас чинь 8 ах хүн байхгүй юу? Оо тийм 81 оны. Юу тэгээ энэ хоёр чинь баралдахгүй шүү дээ. Тэгээд унахаараа уйлна. Тэгээд ээж аа одоо хачиж нэг л хов зөөсөн тийм аягтай хүн байдаг шүү дээ. Тэгээд сүүд рүүгээ тэгээд ядс нэг 16 талаа нэг өсвөрт орж ирэл. Тэгээд ядж ах нартайгаа нэг гар үзүүрт нь явчихгүй шиг хэвчихэж байгаа л гээ. Хоёр яа 2 3 дахь мөрөөс л явдаг болоо гэж. Ер нь сургуультай хаан сууж исэн бэ? Сумундаа сууж исэн уу? Тий, сумундаа. Одоо яг энэ Бүхэн замд бас анхны мэхцааж анхны одоо дэмжээнд гаргаж исэн хүн гэвэл ямар хүн байна багш гэвэл? Анхны одоо багш гэвэл Увс аймгийн Болонготол дэмжээний багш аймаг арслан бат тогтох гэсэн байгаа бат хунаа буюу бат тогтох гэдэг. Тэр багштараа би ч одоо 2000 хэд он ч юм те 15 настай хөвгтөл 13 4 ч юм тийм хөвгт очиж исэн. Тэгэл анх ч удаагаар суур тавиал. Тэгэл 2005 онд анх хотод ирээд ахыгаа төгсдөгжл. Аа зөв. Тэгээ 16 настай хөвгт ирсэн юм. Хотод. Тэгээ шонгор дэсрүүл төр, баяны огшийн сэрхүүл төр хэрэгэл. Финик кол догшийн одоо энэ жудо сан бий олгосон гэж мастер. Далаа инк кол догш огшоогоор. Аа. Инк кол догшийн гар дээр нэг жил гар 2 жил жор саамжууд яг нэгч тэмцээнд орвол өгнө. Аа за. Одоо чи ядч зөв уналт сураад ав. Тэгээ зөв хүнээ одоо барьцыг ч юм уу зөв хамгаалдаг яд зэхний номер 100 өмдөг болоод байгаа хэрэг. Аа. Заагаад тий 2 жил итгэл хийгээл. Тэгээд буцаж очиод батан багш тэрэ дахиж 1 жил тэндээ завсартаад. Аа. Багш тэрэ Улаангомд коллежд ороод. Аа за. Тэндээ 1 жил 2 жил шахан багш тэрэ хийгээл.
Тэгэл алдартан дэвжин тэр бомба ир цааны. Алдартан клубуд багштай ирж яваад. Аа за. Нэг жил гарамлт хийгээл тэгэл амигтаа ч зүрлцэж. Юу н хамгийн анхны цол гэвэл ямар цол байна? Хамгийн анхны цол би ер нь сумын цол авч байгаагүй. Суманд ерөөсөө төрүүлж зүрлээгүй. Тий. Хүүхдийн барилдаанд 2003 онд анх 13 настай хөх зүгээр хонь хариулдаг тийм хөх төж байгаад манай авч юм болохоор нөгөө ах бүх болцсон. Аа. Манай бит үлдэл хонь дэл байж штэ. Тэгэл юу яа их чигээ яг дээдлэх их чиг говь. Аа. Та миний орондоо өнөдр хонь хариулж байгаа. Би тэнд очнаад юмс гол нөө хүүхдээ барилдаж мэдхгүй юм чи. Наадам үзээ. Тий наадам үзээ ахыгаа барилдахыг харах гэж манайгаас угаасаа ах ал барилт нь бөх том өх гээл. Тэгээ аав аавал явна гэсэн. Тэгээ их чигээ говьсаар байгаа л явуулчаал. Ана хоньны байраад гээд дэжтэй хонгорт нараад хэвч цойн машины байна. Тэгэл яг нэг овооны наадамда очих нэлээд өгөхөл ирсэн би хойноос гарч ирлгүй яах вэ? Аа. Сүчийн зүг гэж байгаа. Хоньны хонгорт нь удаад очсон байж тэгээ. Хоньны шин хариулж байгаа гэсэн. Ихч хариулж байгаа гэдэг. Тэгээ одоо нэг нь тэ уцаж буцалтаар биш нэг наадам эхлэх гэдэг. Тэгээ очоод автозог очоод очиж аав ахын дээгээр л явах гэсэн. Манай энэ том ахын нэг бааз ахын үди. Манай тисийн нэр ах үди энэ шгээд одоо урах болцтой л бол. Тэгээ тэр ах намайг хөтлж аваад чад. Энд хүүхдийн барилдаан болно гэж. Чиний гарахдаг гэж. Юу баасынхан далуу шууд байхгүй. Аа. Нэг тухай үед хүүхдийн бахаалтай. Одоо тэгэл бодлоготой гараад нэг тамирын өмдтэй. Бүртгөлцөх гараал үзэж өгч. Нэг давхар өмдөвхт. Гараал давхар өмд. Тэгээ хоёр даваад орхисон чил маань 32 өхөөс хоёр даваад чинь 8 дүлтэй дэрлэх байх. Аа. Тэгс чи одоо миний хүн ачаа болж шүү чи. Гээл тэгсэн чинь нэг урам орж байгаа юм чи нөгөө дагуулж авсан хүнд том үндэ хэлэхлээр. Аа. Тэгэхгүй л нөгөө зүг юм дээр хөдөө нөхөд төвч ийшин тийш нь гоё юм харагдуулдаг бол баг тийш харчих гээд чинь. Аа. Тэгээ 3 даваасан чил шүүгээ дөрвөлдөд гэдэг. За шүүгэн дөрвөн бөхөлдөө өсрийн хөвгтөлд дөрвөлдөө гээл. Ахаж шүүгэн дөрвөлдөө тархлаа. Тэгээ шүүгэн дөрвөн бөхөлдөө гээл өсрүүлдээ морь харснаа дахиад ирсэн чинь аа урж асан чи аа гур одоо Ав я ахтаа сууж би барилж байгаа ш та аа чиний барилд юм ямар юм бэ гэдэг. Аа хүүхдийн барилдаг тоохгүй нөх том өхрөө гуулаараа. Тэгсэн чинь ах барилж чинь одоо энэ Батаа гэдэг ш та Баяншир Арслангийн дүү. Одоо бас шонгор төгссөн. Аймгийн начин. Аймгийн начин тий. Аа. Тэр ах чинь бас миг ахын дээдлийн үеийг төгсөлт. Бас л одоо манай сумаас том цолон төрөн гэж харж байгаа байхгүй дээ. Аа тийм. Их сайхан би яа та тийм юм бэ гэж ш. Тэгэл нөгөө хоёр чинь томц үзээд Тэгээ одоо энэ хөлтэйгийн мөх шаргалдаг шүү дээ аймгийн за. Аа за. Ийм итгэмж юм Улаангомоос чөлөөтийн аймаг хөөхт ирсэлгс хөл авдаг л энэ ямар сүүл хамгаалаар миний хөөгд. Одоо энэ үе шахтаа гэдэг аахгүй манаас юм. Аа. Нэг ууган даваа арслан ядам авахгүй дээ. Оо за. Тий. Тэр ах тэг чи хөл хамгаалаар миний хөөгд. За тэгэхээр нэрэл би хөл алдчих болохгүй байна. Тэгээ одоо бүст юм намаагүй юм билэх. Гараал хөлөө ингэсэн чи доктораа дөрвөлүүлчихлээ. Пад дөрвөлөө босоод ирсэн чи. Тэгээд давхраамх гээд Ихэр дээрээс нарах гэсэн өөрөө босоод ирэх нь өөрийн зүрж давхар амаа. Айд үзүүр төлд. Аа. Тэгээ үзүүр төлдөд бас тэр тухайн даслаа аймгаас ирсэн хөгтөг хот энэ. Манай үеийн л алуу гэдэг. Тэгээд үзүүр төлдөд аяад руусан ахвас руулчдгийн Батцуур заантай үлдээд. Манай ус энэ аймгийн за Батцуур гээд нэг тойргийн аймгийн за ах байдаг. Аа. Тэгээд тэр хүн нэг ах давхар дөрүүлээд би ус хүртэл дөрүүлсэн чаа. Би энийг төрүүлэх гэж яаж битдээ. Энийг л харж ирсэн болохоо томруугаа тоохгүй байсан үуч. Нөгөө хоньны байрны усан үн чинь уртлын суудалд сууж авсан хүний өвөрн дээр буцхтаа. Тэгэхээр тухайн үед медаль гэдэг юм өгч хөөхөн шүү дээ. 2-3 онд чаа. Гэс алтан медаль өгсөн. Оо нөгөө тэгс зүгээр. Гамар гарта гатгааг хөдөрц. Ээж ийм юм авсаар гэж орж. Тэрнээс хойш нэг наадам тасалх байсан шүү дээ. Явлаа тэг. Даваал явдаг байсан. Тэг анхны наадам нэг тийм сонинтай ахтайгаа очиад тэгэ төрүүлчихсэн. Тэр юунд ихэр ингээ хоошид өөрөө чинь бас барилдах дур сонирхлыг бүх болох энэ хүсэл тэмүүллийг улам бадрааж өгсөн байх гэдэг. Тий, тэгээ одоо нэг анхны хүүхдийн барилдаанд барилдаа төрүүлээ тэр нь ч бас медальтай байж таараа. Тэгээ медаль авчихаар чинь нөгөө урам орчихоч. Тэгээ аавч нөгөө энэ манай энэ ёроос л юу байх юм бэ? Энэ үс хүртэл барилдаж болох юм байна. Цааш тааш барилдаж болох юм байна гэж ойлгосон юм яснаа. Тэгэл ерөөсөө наадам тасгаа байсан. Үс хүрээ барилдаа бол миний хүү барилдаа шүү дээ. Аваад авчдаг болсон. Тэгээ тэр одоо Ус аймагт бол нөгөө аврагуудын нэрмжтэй барилдаан гэж тойргийн барилдаан болдог аймгийн цол өгдөг. Тэрэнд аймгийн начин болсон байдаг үү?
Тэ хаврын анхны цол ерөөсөө тэр байна. Тэ анхны цол тэр суманд ерөөсөө барилт сумын цол авч байгаа хөх. Тэгэл аа нэг тойргийн барилдаа болох чинь би үчиг хөдөө байсан чинь энэ өвлөн нэг 3 сар бэлтгэл хийчихэл хөдөө аавж дөрөөч нөгөө мал төлөх мөрлөх ийм ажилтан туслан. Аа ерөөсөө нөгөө айлын байгууллага бус тул бүгд тустаагаар авчаад. Тэгээ би үлдчихдэг. Аавж хоёр тэр очих туслахгүй болохгүй гээл. Тэгээ миг ах чинь энд өөрөө энэ суурин болохоор заа чи яв гээл. Явуулчихдаг. Тэгээд өвлөн очиход өвлөн 3 сар энд бэлтгэл хийчихэл хавар мал төлөх болохоор оцоод тэндээ байж байгаа л тэгэл шууд тойргийн барилдаанд очиж хэрэлцсэн шал. Чимэрэг 50 орчим хүн барилддаг хаа. Эхний өдөр сумаасаа моциклд ороод барилдсан чинь 9 хүрэлц 4 болчдгий. Аа. Тэгсэн чинь анхаалт их заа чиний тойргийн цолгоч худлаа олчихчихвэл. Одоо эхний өдөр чи 4 барилдаа 9 хүрэлдэ 4 унтчих юм чи. Маргааш шинэ 30 хэд барилдах юм чи дэрн чирн гээд унтхыг хиймэтгэв. За зөв ах нь юу вэ? Чамаг цол авсан саралтгүй чи өөр өөрөөр барилддаг. Заас тэгвэл нэг сайхан үснэ. Маргааш нь 36 талаа амралтаа болгох. Нэг ч унахгүй 36 талаа. Тэгсэн чи нөгөө ах болохоор унахгүй төрүүлж байгаа. Аа за. Тэгээ би бол тэр урд өдөр 4 унаатаа. Тэгээд намайг хөөж байгаа нь 5 унаатаа болчоод би очиж үзүрчдээ бас. Анхны цолоо сахтаа үзүрлээ шүү дээ. Оо бас уу. Тойргоор ах төрүүлээд тойрог арслан байсан чи ах төрүүлчдээ. Тэгээд үзүрүүлсэн надад уулан биш арслан болох ёстой. Тэгсэн чи начаа өгдөг. Ой тэг начин ч дугуйд над том цолох гэж баярлаа. Ямар ч цолгүй юм чи. Тэр ямар цолгүй юм чи хөдөө. Чи хэдэн настай байсан гэсэн үү? 2008 он өхөр чи 19 байсан ба. 19 байсан байна. Бөө баяр. Бушуухмар хөдөө цаа ээж авда хэлхий юм асуусан бодотод. Тойргийн цол нэг жинкээ яраад байт. Тэ аймгийн адмаар аваагүй ч гэсэн нөгөө тойр анхны цол гэдэг утгаараа бөө баяр. Хөдөөр нут тол дэрсэн тэгэл яг цолоороо явчих юм чи. Тэгж анхны цолоо тэгж явж ирсэн тойргийн очин цол авчихсан. Тэгэд дараа жил нь одоо 2009 онд Ус аймгийнхан баяр наадамд ахтайгаа үзүр төрөнд үлдээд одоо ахтан төрүүлж аймгийн арслан өөрөө үзүрлж одоо аймгийн заан цол хүртсэн байдаг тийм ээ. Тэр наадам их сайхан болсон болов уу? Төрний айлын хоёр хүүхэд одоо тэр их хүчтний үлгийн усан дивжэнд одоо үзүр төрөнд үлдэнэ гэдэг бол одоо бас сайхан л байдаг ба. Би чинь 2009 онд ахтайгаа үлдэхийн тэр аймгийн наадмын өмнө манай сумын наадам бас болдгийн. Аа. Тэгэхээр нэг одоо манай тисийн жамсраа арслан биш үү? Аа за. Жамсраах наваар сум руу явж өрлдгийг. Хойло 2 өдрийн өмнө болдгийн явдгийн хойло. Тэг маргааш нь болох гээд байдаг. Аа. За тэг яхаа гэл хойло явцсан. Очоо бүрэлдсэн хойло үзүр төрмөлдөд. Жамсраах таарчдгийг. Тэгээд нөгөө тойргийн ачин цалтаа хүн чинь за буцаж ирэхдээ юу яана? Сумдаа амьсан үзүүрчтэй жамсраах чинь тойргийн заа өрөө. Тухайд аймаг арсан болоогүй байсан. Аа. Жигэн цалааг. Тэгээд жамсраах юу яана? Сумын заа болох чинь би сумын ачих гэж бичүүлж аана. Яг хот чинь сумын заа залуу хөрэлт юм чи очиж сумын ачих гэж хөрэлт. Тойргийн цалтаа тэгж бодсон шүү дээ. Тойргийн цалтаа энд барилдуулахгүй. Тэгэл хойло яваач гэсэн оо та ирж байгаа цолын үлхээ аавна гээл. Тэгээд тухайд яд нөгөө нэг суман чуулга нөгөө аймгийн ашин заа хоёр төрүүлчлэр аймгийн цолтой хүмүүс гэж ойлгоод нөгөө сумын цолын үлхэ нь өгдөг. Тэгэхээр энд болохоор ямар цол болох вэ? Энд болохоор ямар залуу хөлчих гээд. Тэгээд буцхта аймгийн наад ямар ч зүйл барилж чад буцхта буцч ирээд аванда сумаасаа. Ачингаа аван яд гэж бодоод аймаг тэрэ барилцсан. Ирээд маргааш нь яг наадын аймгийн наад урд өдөр ирээд барил юу яаж байгаа ирж байгаа аймагт. Тэр ороод ирсэн маргааш нь чи наадам ихэлсэн. Хоёрын даваа дуусаад мег ахч төрүүлнэ гээл. Мег ахч 29-нд төрүүлсэн баг. Юу 28-нд төрүүлсэн юм байна. Аа. Одоо л ер нь төрүүлэхгүй лараат нь марат нь гээл аавал тэгэл зэг над төс тэгэл. Аймгийн наадам хоёрын даваа дууслаа гэж тэрэл анализ хийгээл ах. За бич. Тэгвэл тэг зөрилдөх юм байна. Тэр нь дээр даваанд харуул тэрнтэй барилдах юм байна. Гэхдээ би ерөөсөө сураг байхгүй шүү дээ. Бодж байгаа ч юм. Бодж байгаа ч байхгүй тэгээд тэнд очсоор гэл сумын ачин гал авна гэж бодож байгаа хгүй таа мэг хоёрыг бодлоо. Тэгэл маргааш нь 3-ын даваа эхэлсэн ам ах оролцож тойргийн ачин гараа ам авдیں۔ Оо за. 3 дээр сасруу оронгууд бас манаа нэг тойргийн ачин сумын заа. Аа. Ивгүй хөрэлтэнд. Тэгс ингэ суудаал хашаам орсон чинь дотнолтоос нь чагтлаад. Яг дээш харчдаг. Аа. Яалчгүй бүр тэнгэрэг жавж өрөө. Яг унах гад байгаа юм чи.
ингээд суудцсан байсан. Энэ гараа тавиад ингээд татцсан чинь нөгөө зүлгэн дээр галтурсан юм яасан яг юм ийм дөрөвчтэй. Зүрүүлээд. Бөө мэрсаа одоо миний унаач бараг өнгөрсөн байх гэж дотроо бодлоо. Тэгэл дөрвөн даваа эхэлчихэж байгаа нөгөө аим сумын наадамда дөрв үзүр төлцөн жамсрах таа дөрв таарчдаг. Тойргийн начин цаа хоёр ингээд хоорон тойргийн цодороо барилддаг гэсэн тухай манай гэж. Сумын наадамд үзүр төрөө хоёо тий. Тэгэд хоорондоо таарц. Гараал гэсэн энэ цоолход лавхан борчлуулаа. Ах ер нь бас эвгүй байхгүй. Надад барилдаа бас нэг амар таарад байхгүй. Тэгэл яг ухсгээд нэг сэнжиг авч талддаг жамсрах. Яг сэнжиг өнгөсөн чил яг ухс гэхээр дагаа сухтдсан. Суудаал тахимдах гээд очих хөлөө хааж надхаар гутаатсан чил нэг хүн. Хатрсан яс илэрдэж шті. Оо ёстой боо баяр. Аа нэг одоо намайг нэг наавал алгуулна. Дотроо тэгж л бодож байгаа шті. Тэгэл тэгээ байжсэн чи оо тавын даваа тунц. Одоо энэ саглын Ганбаатарын аймгаар чинь мэд. Нэг ахай юу хаад Ганбаач. Тэгээд Ганбаатарт тунсан. Энэ кол догшсэнд байсан. Нэг ахш намайг тоож байгаа чи болох өөрөө л барилдаа на бодож байгаа юм шиг үргэлж хийдэл. Энэ кол догш байсан тэгэл яач чи бид хоёрын цолгч ямар юм бэ? Зүгээр л барилж. Бихтгэлээ ч одоо барилд. Тэрээс авч хэлцээг юм байхгүй. Тэгэхээр нээр ээж тийм юм. Би гарал ундлаа гэж зааддаг хүн уурлахгүй юм шиг. Тодорхой юм бол төрж гэл. Гараал ирсэн Ганбаач сэнжгэрээс сайн барилддаг. Тэгтээ боломж тойрол дээр гээл гаргаж гаргаалд багш хүн чинь. Гараал агуулаад ингээ авсан чил мордог шо мордсон чи мордлоо хөлөөрөгдөх. Босцсон чи бүксэрээс уу сатардаг. Тэгээ тунаа наачвалч тийм үр. Нөгөө тэгш нөгөө ахаж бас чи уулан бас түрүү хүхэнд аварт байгаа шүү. Аймгт. Би унааг хүрээ бүксэн зүйлг болчиход ддэг. Хата ингэж унсан биз дээ бараг л өөрөө үзүүлээд хөөгдлээ юм чи. Тэгс чи хөлийн цац ирээд яа тийм нэг тэл хайцсан юм чи давуулаад тунаа наач бол зоо үйлцсгэр. Хүрг ах тэр манаа хүрг ах дээл үрдэг гэсэн хэшиг татдах гэ. Ах тэр ирээд үйлцсгэр. Аха би наач уучлаа шүү. Тэгээ сумын наач мод живсэн юм чи. Мөн доохгүй байсан. Тэгээ хүдөө охгүй сүрж. Тэгээ амь наач болоод 6 дээр цээс өрөнтэйгээ тунаад. Найстайгаа тунаад гарцгуулаад. Анхны аймгаар цэц толгорж ирсэн шүү нэр. Оо тийм үү. Тий. Тэгээд 286 аймагт анхудаа өрлөж ирсэн. Тэгээд 6 дараа тунаад цээс өрөнгөө хашчмаар тавьчихсан. Тэгээд заамуулаад. Юу гарцгуулаад. Тэгээд өрбөн бүхэлдээ л. Одоо энэ манай төрөгний Баян жаргал гэдэг тойргийн аймагаас 8 гарцгал уу. Мега ах Бадарч ах хөдөлгөр үлдээд. Бадарч ах ер нь тухайд бол намайг бизнес бараг л яаж уу яаж энэ шүү. Сайн биш. Тэг юм яг хамаахгүй л явснаа. За за нэг энтэй л одоо дүүгээ та цолонд одоо авч гаргаагүй юм чинь. Нэг цолонд дүүгээ хөрөгчөөг юм чинь. Дүүдээ гаргах уу одоо ярьж зүг. Би одоо дүүгээ аваад тайчаа цааш хэрэг унчуулаа. Боёлыг зүгэр өрөлдөн гэж бодод. Өөрөө ч амаа ус гэс. Тэгээ буян жаргалыг аваад. Тэг бадарч ахыг гараад ирсэн чинь мигэх өрөлдөхгүй гэсэн хажууд гараад зогсов. Наа ч хонготой шүү гэж сонгодулч шээ. Энд дэр хонгочдгийг зүгэр. Оо за. Асууд ингэ авцсан. Бараг тэнгэр газар аваар харагчихчих. Тэг хөнгөн ч байсан годоорч байсан тийм. 76 мөр годол байсан. Тэгсэн чинь зүгээр цацсан чинь хоёр хөл гозоо байж тийм. Яаж чад яаж явж байгаа зүг 70-ных нараас ингээ авцсан бүүмэд. Тэгэл цацхад нэг гараараа газар тулсан чинь бадарч ахчих гүвцээгээ сууруул хийжлгэв яг. Тэрэнд дагуулаа ингэсэн чинь яг тэр нэг сэжэн дээр ингээ дагуулж эргэж таарад яг доор доор явж дий. Цаа болсон. Би ингээ гүз бадарч ах босоод явчихдаг. Камер тийм. Ер нь ойрлцоо. Тэгс чи яг камер шуугар яг дэр оож юу. Тэгэл чигд ивжрээ доогор ингээ тохоод орцсон. Тэгс чи камер шуугал өгсөн бадарч ах сайн бүрэл дээр ах энэ. Тэг юм яг чи намайг давчхаар нөгөө заа дүүд авцсан чи би давах хэрэгтэй гэж ботсон гэсэн. Өөрөөс асуусан чи. Тэг гаас хонготоод өвцөн. Тэг үзүр зүрхэнд үдээл. Уу ах чи тэг урд нь хоёр үзүрлцсэн байсан юм чи хашир байсан шүү. Намайг чи зүр батараанд хонгож байгаа шүү. Ингээ зөвлөхөө ингээ унах юм шиг. Тэр хоёр одоо яриа байхгүй ахан даваа юм байна. Би ч одоо байхгүй. Яс үү. Тийм байхгүй. Тэгсээ би ч нөгөө ахтаа бүрлж чадахгүй. Ба өөдөөс нь бараг л ихсаар чадахгүй. Гарж ирэл ингээ сул очоод ингэсэн чинь ганц гоогдоод тавьчих. Тэгээ нөгөө гад дүүгөө зөөлнө орхиж олонд пад гэлгээл тавьж байгаа шүү дээ. Батараа нөгөө хоёр гур зүүүлчтэй хүн ч бас хашруулчихлаа шүү. 10 онд яаж наацсан юм бэ? 10 онд ч би 5 дээр тун орчдгий. Хинт. Одоо гантлаг урцд. Оо тийм үү. Гантлагаар ч аймгийн очсон байсан. Би урд жилийнхэн цаа. Гэдээр нь гарсан. Аймаар амт ирлээ. Би гантлагтай ирнэ уулзж байгаагүй. Сайн мэддгүй байсан. Гантлагч энэ булганы баян урт энд гэрний шинэ үгүүд ирсэн. Тэгээ уулзсан. Гантлагаас гарсан байсан тийм үү. Гантлагаас гарсан.
Тэр ахтаа нэг би чи бас өвлний 3 бэлтгэл 3 сар бэлтгэл чиг өдөө явж байгаа харж ахтаа тарихгүй байх. Аа. Тэрс нь гантлах нь чи ирж гин гэдэг. Тэгсэн чи тэрс чи уу амар би яах зүг хүн амар харахаас. Би чи тэгэл яг аймгийнхаа хэдд бол үзээд аргал төрүүлнэ гэж бодож байгаа шүү дээ. Аа. Тэс гантлагаарсан ирсэн чи за тав дээр дунчсгээ дотроо бодоо. Одоо ич гантлага начинтаа тунах юм байна. Яаж хайх мөхө олдгоо. Аа. Сэрүүнээс өндөхөр давхар амчдаг. Гэдийгээр өшгөлчдөг. Миг ахч ирээсээ хүн яг болдог. Чи яг тун. Тэгсэн хэлсээ сурмаар гашин тавын дан тунтдаг. Аа. Ирээсэл аваа хөвтцсэн. Юм идүүн чи хийхгүй. Золгоод байна гэх. Золгоноос гайхан бахи ойлгохгүй ахын ярен дээр сонсор. Аа. Тэгс чи юу баас золгоноос гайх бай. Орилоо давхарчдаг юм ааш. Гараа гараа давхарсан явах гэсэн. Байхгүй. Тэр жилийн гантлагач чинь харцаг болоод хин инквайр дүүлж ирсэн шүү дээ. Мачаа. Оо тийм үү. 2011 онд ч одоо бол хувьсгалын 90 жилийн ойтой. Аа тэгээд бас Сүхбаатар аймагт очиж одоо заан солоо батлсан байдаг. Тэр Сүхбаатарын наадам их тойлентай болсон шүү хамаа одоо тухайн тийм ээ. Эд аймгийн Арслан цолонд одоо зүтгэж явсан бүхчүүдээс одоо энэ Даян Аврага Батсуур, Улсын Ачин Бодомсүр ингээл Сунгара Гантлаг. Тийм Бям Бочор нэч юм ачин гэдэг. Тийм Бям Бочор. Одоо их олон хүн тэнд очисан юм шиг газар газрын хүн тийм. Тэгээд одоо энэ устаа чихсэн шүү дээ. Аймгийн Арслан одоо утгаралтай үзүр төрөнд үлдээ. Аймгийн зан сумын зан хоёр үзүр төрөнд үлдээ цолоо батлсан гэдэг. Тэр наадмыг нэг сайхан дурсан шээ. Би ч 11 онд багш аваа явсан юм аа бомогш. Аа. За 30 Арслан болно минь хөх. Орилж байгаа. Тэгээ багш аваач анаа орилд болсон. Тэг чин тавд одоо юм боо очролчтой тунаад. Бочрол ур жилийн Арслан. Оо тийм үү. Бочролч бас наад юм болж байгаа юм тогтоо орчлох гэж очлог байх уу. Аа. Тэг ойлоо тонсон. Тэгэл бас жоохон бороо орж ирсэн юм. Миний гарнаас ингээ барьчаа тавьдаг хөчрөл. За хөшөө наас хөшгтөөд нь штэ гэхдээ. Уусаа хөшгч жоо ингээж барьчаа нэрээ. Аа салаачлаа барьчаа. Тий. Яа ингээ татгаар дагаа орчих гав болдог бас. Тэгсэн чил 90 бодож байгаа. За 90 тавихгүй байна гэж. Яг гараа ингээ татсан чил дагаа алах штэ. Тэрэн дээр дагаа итцсэн чил. Манай тас дээр шаарч тийсэн. Тунаал тэгээ 6 дээр чин чин одоо 256 юм бол 256. 6 төр юм болов уу? А тий 6 төр бачралтад унжаа. Тэгээд олоо төр бям бачрыг аваад үзүр төрөнд батгэрэлтэй болцсон. Батгэрэлтэй болцсон чи багш за одоо чи. Одоо л юм агарах шүү. Одоо л арслан болж авахгүй бол одоо энэ их ойн юм арслан болж авчаа чи миний хүү дараа нь улсын цол руу зүтгэн. Одоо арслан болоо шүү гээлт гэтэл. Тэгэхэр ч дотор нь нэрвчих. За хац юу гэлээ. Заавал тэр чинь шин цол авцсан бодох юмгүй байхад гэдэг санаж. Сумын зан. Сумын зануудад бас сайн үлддэг байсан тэгээд. Сумын зан чинь дөрвөлж үзүрлэг яах вэ? Бие өвлөн аймаг сүрэг билүү. Аймаг сүрэг таард хүлээ. Нэг хойцдаг санаж татар. А тийм биш. Тэгээд нэг баруун золгооч авчихмаардна. Сэрэмөөс ул юм ийхгүй. Нэг за цавчааг нь уусан мэдчих. Тэгсэн чи бороо ороо зөвхөр. Нэг юм жоохоо нэг арал дээр амар бороо ороо. Аа. Нэг жоохон хуура газрын хөөгөл барилдаад идэв түр. Тэндээ бороо ороод үүрхээр нөгөө төр шээ яваад. Тэгээ барил. Тэгсэрөө залгаа болоод тэр тий. Аа. Гэсэн шат би зүүн залгах юм ба. Тэрл зүүн дээр баруун доо чавчих гол зүүн чавчна. Гэж бод. Миний баруун дээр чавчна гэж отчаад. Би зүүн залгах. Шатцсан чин батгэрлийн талаар очитдаг. Оон цаа. Тан аваал зүрэг. Аваал тавихд нь зао тэндээс явна таг шат. Чавчхаас өмнө өмнө. Татаа болорч яг ороод хутгцсан чи дутуу утгачтай юм. Лавлаад гэж нөгөө ч авч байгаа ажил байх уу? Ус цалиграл басаад гэсэн. Батгэрл тийш ориллал гүгөө яваад гэсэн. Би босч омж өгөх шиг батгэрл аливчээ төгөрнө хүч ирдсэн байгаа шүү. Тэгээд арслан болгоч очоод дотроо бүү харалт. Ганц боломж алдлаа даа. Тэгээд одоо төрүүлэх хэстэг юм төрүүлээ. Тэгээд сайн гарсан болж байгаа. Уулын тэгээд арслан бас альж аймагт очоод төрүүлэхэд бүрэн боломжтой болсон байсан л батгэрлч гэдэг. Аймаг зэрэгч нэрийн шүү үрчэн. Сумын зан түрүү зүртүүлч чинь бас их дошгүй байрлалтай ядаргатай бас. Гин ойрлцоо тий. Тэгээ арслан зал алдчаа. За яг хоё миний хүн Сүхбаатарт өдөртөө цолоо батллаа миний удаа улсын наадам байна гэт. За багшаа гэл тэгэл багшиг дагал өдрөө өс. Тэгээд 2012 онд ч одоо Өмнө Говь аймагт очиж улсын наачаан одоо энэ Тахан Баттай хоёр ч бас үзүр түрүүнд үлдсэн. Тэгээд өрүүлсэн байдаг шүү дээ. Тэр наадам ямар хөө болсон. Тэр наадам ч одоо
Эндээс би яг бас яг наадгүй өмнө бож таардгийн 8 9 тохоо. Тэгээд очиж боловлаас баслаарсан болчих санаатай гордж л очиж байхгүй. Тэгс ч оцсон ч оо бас энд тент хэм хөчөж гисэн. Одоо энэ болгоны амар жаргал чим биш дээ. Тий. Амраах чин бас аймгийн зан солоо батлцсан. Манай давгүй давгүй чир. Аа. Бас аймгийн зан. Хөвсглийн бат төвч нар сал хурц байна. Аймгийн зан бас. Дан аймгийн зан дундгав бас одоо бор утгаар аслан. Аа. Аймгийн харцсан начин залтай. Би бат хоёрт тэр жилд цэргийн наадын 3 даван давал болчихдээ 3 хүн байсан. Оо унтсан байл. Зүүн утгаанд нараад очиж хэцүүний алдалж байгаа. Тэгээ оцсон оо. Одоо баахан бөхчүүд байна. За одоо тэгэл аз юмдаа үйл төрүүлнөөс өнөх мэлтгэл сайн байгаа. Тэгэд очсон. Дөрвийн даваанд уржидын очин 11 оны очин Эрдэнүүд тахтад харчдаг. Эрдэнүүд тахыг өвсгөлийн аймаг зэргийн барилга намаа тав дараа авсан. Яаж орох гэж. Яртай хүн шүү тийм. Өө тэг золоо хөдлөхгүй юм шиг. Өө зүгээр намаа ингэ золгож байгаа зүгээр давхар шууданд турж иж байгаа. Ерөөс юм хийхгүй яаж давхар шууданд дөр явж ганц гоо мэд тавьчих. Тэгээд дөрвийн даваанд гараа Эрдэнүүд тахтаа үтсэн. Сэрүүнээс явах чи яг явуул зарагдана. Зүгээр урдаас нь илүү саваад ингэ зогсож байна. Хоёр гараас нь зүрж ордог. Ямар ч боломжгүй. Тэгсэрээ бол алгаа болдог. Арай гэж хоёр дангаа залгаад баруун давхруулгаа салгаад баруун миний тал юмчин салгаад за зүүн давхруудаас эмчрүү яваад яхаа би энэ гуруугаа боогод цэцтнэл. Төс заа тэгээ замдаа бодож байна. За одоо би энэ дээрээ саяхгүй бол барьсан гоо дээр саяхгүй. Эртний тогсоо сонголт өндгүй шүү дээ. Өөрөө сонгохоор өргөө тавьчихдаг. Тэгээсэл барьсан гоо очвол би бас яагаад саяхгүй. Тэгэл юу яас. Одоо зүүн дээрээс л амиад. Хаюул байна уу? Гэж бодлоо. Ирэл гар зүр дугуйч нөгөө нэг ингэж нэг шууд нэг ингэж барьдаг. Тийм байна. Одоо сүүлргөө нэг юм ингэж барьдаг болсон юм шүү дээ. Бүтэ хатдаг. Тэг бүтэ хатдаг байсан. Тий. Тухайн үед бүтэ хатдаг байсан. Аа за. Гараа ороод бүтэ хатгалаа. Тэгэл Эрдэнэ тах яг толоо зөрүүлэх гээд гарахт зүрхөөл дарц зүр. Тэг чи ямар азард арчиж байгаа юм бүгд. Тэгэл гүнүүдэнэ тэр чид хөөц. Дайрцсан ч л баг нилээ гүүж гүүж байсан газрын уруучтай хараа бас яж хат хоош зүр ойлол явахдаг. Аа. Дээр нь дараа хавцсан. Батлагаа та юм биэр хайсан гэх мэт наа нүдлж. Тэгээ дараа дунс. Оо бөө боёр. Бараг л түр үзүр барилдсан барилдаа тэр шүү. Оо тийм үү. Эрдэнэ тахыг хайж байгаа тэгэл биэр нь төрүүлэх юм байна гэх. Тэгэл хажууд бямба арслан маслан одоо манай нутгийн бямба ах шүү дээ. Тэ. Бямба ах насан дэлгэр ах тэгэл манай сумын нэг ах хөдөө юм бот тэгээд Мөн батрах зүг явсан тэгэл ах нар бүгд гэсэн. За чи Эрдэнүүд нь чайсан юм чинь. Сайн барил тэрэг. Тэгээ явсараа байгаад үзвэр дөрөнд дарахаа төлөлдөггүй. Аа. Тэгээ дарахаа төлөлдсөн чил дарахаа шилдэл таарат. Энэс хүний хөл алдалж авдаг байхгүй. За. Яг дарахаар нэг нүтэн дарахад бол авуул ширгүүлчдэг бас дарахаас зүүн ташаа тавьж өшгөлчдөг. Хавраа нараад очих юм шиг бас бодогдоод байна. Өмнө нь хоёр удаа зүгөрлцээ юм чинь. 3 дахь үзүүлчихэд иддик одоо өнөө л алсан цал алчих гад байд. Тэгсэн чил яг 2-3 төлөх байл ингэж яг дахиад дараад аваа суудчихсан. Ингэж авангуутаал жихэрн цаана алгадаад ингээд тавьчихсан. Оо тавьлаа зүгээр. Бөө баяр. Аймгийн заансалта 3 жил болчих. Заансуулч нэг барихаар бас амар барьд гэмлий. А тийм баг. Тий. Ирэмтэй асан болохоор зүгээр сүх гэдэг юм шүү дээ. Нилээ ирэмд дэжлэн. А. Аймгийн заансалт нэг жоохон барьдیں۔ шүү. Тэгээ ер нь улсын баяр наадамд ч бас ахтар олон жил барилдаагүй улсын цолыг авсан. Тэгээд 2013 онд одоо энэ хин Ганбаатар гарттай дөрвийн даваанд нуграад унтсан байдаг лөө. 12 онд. 12 онд аймаг арслан болж ирээд. Тэ. Тэ. Аймаг арслан болоод ирсэн багш. За. Бумаа огшоногс. За яг уу шавьяга юу яана хүүгээ. Дорын данд л одоо үлдэж байгаа арслан гоц бас л шижиг арслан гоц үлдэж байгаа шээ. Одоо бас л бүгд л улсын цолгоор өлдсөн. Айл эвгүй гэсэн хүмүүс л үлдэж байгаа шээ ер нь. Тэгэлгүй яах вэ? Тэгээ. Тэгэл багш тагсан заа заа. Миний одоо шинэ арслан болоод ирлээ. За дөрөвөн даван сайхан барилдаа хийхэр. Багш нэг шавь гарамар байдаг. Гарахц. Тэгсэн чи гамбаа ахтад арсахаар дээ. Гараад ирсэн чи ой амар том. За аланд би уулын гамбаа ахтаа чи 2-3 таар хайцсан юм. Удгаад уурхан дээр бүр намайг шахаад татна өөрөө юм зурж шахацдах маяг оруулаад итч мэтэй тавьчихдээ. Тэг хайцсан. Очлоод лавхан барилдж болохгүй гэж угаасаа тэр нутгад уурхан дээр барилдаа мэдчихэж байгаа юм шиг. Аа. Лавхан барилдж болохгүй гэж
наан юмна гэж бодоод илүүсийн ухс гээл авсан чинь. Нэг одоо тэр бачил багтрын сүултийг 5-ын даваанд өнөө 6-ын даваанд нэг хийсэн чинь ачин болдогт нь баг хийсэн үү. Нэг хөлтөө байд ингээд синжнээс хөндөрчдөг. Аа. Яг илүүсгээ ухс гээл авчтэй хөндөрчдөг. Таатар үйлс байх уу? Дээрээс араас. Аа. Тэгээ дөрөв дөрөв унтсан чи багс. За яах вэ? Одоо ямар хоос үлдсэн шаарсан болсон юм шигс. Дараа жил амар л дээр ахил. Тэр жилийн наад нь тэгээд өнгөрсөн шүү дээ. Дөрөв дээр ган батар гартаа. Тэгээд дараа жил нь дахиж ган баа гарттайгаа дөрөв дээр нугараад. Тэр жил юм аяга тийм бас тийм цаанаас яд гэдэг ч юм уу эсвэл тийм учлалтай юм уу. Бас бомоог шууд гурав дээр авдаг. Аа. За минь үгүй. Энэ жил цолоо байна. Тий. Илтгэл их сайн байсан. 12 онд арслан болоод. Цэргийн наадмд бас хурцлах гэж ирээд Бацөргөөр гойдуулчихдээ. Тэр жил. Аа. Тэгээ заа хурцлах зөнгөрсөд. Тэгээ нэг надчин болчихсонээс нь дотроо бас уржил арслан болсон юм шиг л. Ган багта таарсан. Би нэг сав зургийг шилдчихдээ хөөх. За. Шилдчих яаж яана гэд. Ер нь жоохон уурлж шүү. Шатах маяг. Тэгээ шатах маягтай. Тэгэхээр аа уржлаараа хацсандаа шилжлээ л гэсэн. Гэсэн яас очооч тэгэхээр ухс гэл тэмрээд авчихдээ гэсэн. Надаа ирээс ингэж толгой хөдөлгөхөөр өөр юм бохгүй шнөө том бүнд ингэ тэмрүүлчихэр. Энэ гар ингээд сухтаа энэ гар барьцгүй. Дээшээ харахаар маргалт нөө хүний эрүүл харагдаад байгаа юм шиг надад. Нөө хүний чэйж миний нүүр. Тэгсэн чинь яг ингээд татсан чинь тат шилхгүй хоёр хөл гадраас хөндө ирэх гээд байгаа. Доошо жоохон ингээд хараал ингэсэн чинь л дахиад өөрлөг татдаг. Тэгэхэр л яалч бараа утгаа хийцсэн. Энэ гар яд жоо уулан биш ингээд тахад давхар тахимчдаг юм шиг. Тэгсэн чинь энэ гар ийм зүгээр ингээд хотгосон чинь л нэг хоошо гიშгэл алдах шиг болдгийг. Тэгэхэр суугаад доош нараа дахиад авалцсан чинь. Яваад гэдгийг. Боо боо. Амар дээр үсэр цавхарч. Нэг ихэж бас ирж байгаа нэг зураг бичлэг нь байдаг да тий. Дараа нэрийг үтээ бийчж байгаа юм шиг. Амар дээр үсэр цэл. Тэгээд үндсэндээ тэр даваа начин болох замаа засаж байгаа юм л да тийм ээ. Тэгээд 5-ын даваанд одоо нутгийн ах. Тий. Монгол улсын хүч дарслан Жаргалын Гомбат гэдэг хүн авч одоо чин залны усаа галхуулсан байдаг. Тий, нутгийн сайхан хахаараа багшаараа тэр сайхан хүмүүс бас ингээд төрийн наадам тав тавж төрийн них цолтныг ирвэл тогтсон цаг их баяртай байт юм аа. Анх маань удаа гоё дэгэд төрийн наадмын бас начин цолны бас халахал жогсонд сахтай их баярлж авдаг. 2016 оны наадамч. 1024 бүх баярлдаж бас дэлгэр сайхан наадам. Тэг шоон жил. Тий, хоон жил. Сайхан наадам болж исэн. Тэнд одоо Монгол улсын начин цолоо ахиулж харцаг болсон байдаг. Тэгээд одоо энэ улсын цол үртээ тусна 2-3 жил начин цолтой барилдсан. Ер нь барилдааны арга дуршлагч нэлээ нэмэгдсэн байсан болов уу. Тэр наадамд бас одоо цолоо ахиулна гэдэгтээ нэлээ ихтэй орж ирж исэн болов уу бодвол тийм ээ. Тэгээд тэр жил бол бэлтгэл үнэхээр сайн байсан. Цагаан сарын барилдаан шүгүүнд дөрөв үлдсэн. Тэгээд заалны барилдаанд ер нь шүгүүний 8-аас хорог буухгүй үлдсэн. Нэрэн тэгэл сайн гэсэн багш манай одгөрл багш заа тэгж ярьдг байсан надаа. Аа. Ер нь чи залуу арслан сайн барилж байгаа энэ арслангууд аймаг арслангуудаас 5-ын даваанд 3 юм уу 5-аас хамаагүй шүү. Тэгээ миний хөө юу яа. Заалын барилдаанд 3 дээр аваад цаахан барилж ийсэн тэр хоо. Барилдааны бас ингээд хэр юм барилдааны яаж барилдах хөвд бас тэр унслах хүн хамаагүй ч зүгээр аваад барилд. Аа. Тэгээ тэр жил чи би багш 3 аваа 3-ын даваанд 3 унчдаг. Тэгсэн чинь одоо энэ 50 арслан байна. Аа 50 сая байсан. Найд. Аа. Тэгээ батчлуу бас хэдэр. Аа. Тэгээ хин гамтлах харцах өөрөнгө. Аа. Энэ гурыг авсан чинь 3-ын унчдаг их уурвэн. Тэгсэн багш нар ээ тавхш мөрөө ам зааж унцлаа шүү дээ. Өйдөө унах хамаагүй зүгээр барилдаа хэрэгтэй шүү. Тэгсэн дэр жил бэлтгэл сайн байсан. Эрдэнэл цолоо батлна ахиулна гэсэн бодолтой л барилдсан. Аа. Тэгс чи яг тэр жил дөрвийн даваа 50-д гарч байгаа шүү дээ. Үсэн аа. Яг багш хэлж байгаа юм шиг дараа нь багш хэлж байгаа юм шиг. За тэр юм эрдэнэл эвгүй шүү нөх. Наа залуу арслангууд ч сайн барилж байгаа арслангууд л дунжил. Гэдэгсэн аглад амьдэрсэн шүү дээ. Тэг өмнө нь нэг таарж унаагүй байсан бол ер нь тэн дээр унчих ч юм билүү яаж мэдэх тий. Тэг аваагүй байсан бол. Тий өмнө нь нэг би зааланд унчаад дахиж нэг аваа хийсэн. Аа. Тэгээ хоёр барилдсан. За ер нь өмнө нь таарж байгаагүй дээ. Аа. Тэгэл тэгээ аваа барилдсан гэсэн. Сүүл 50-аас 8-аас таарсан нэг жил лээ.
Тэний азрыг таарна гэж авсан уу? Яаж авсан? Заал нэг авсан даа. Би энэ айл зүгээр барилтыг айл авсан шүү дээ. Тавын даван тэгээч 3 хүнээс амаах болдсон шүү дээ. Хоёр аймгийн арслан тунаагаад лаажер арцхай авсан байдаг. Лаагч би ер нь хаяг үсэн шүү дээ. Тэгжилээ. Тий. Нэвтрүүлгээр ярьсан юм байна. Ер нь ихэнхтэй ачдгийн шүү. Аа. Ер нь нөгөө хий гарахгүй шнь ач чинь тэгээл золгоо шигдэж байгаа л ер нь тавьчихсан намайг. Аа. Давхар шуудаг мод төрж байгаа л. Нөгөө өөрөө бас ядаргатай хүний доогоор орж үлддэг юм чинь би эсэргээрээ тиймэр удахгүй бас хамгаалж болох бас ядаргатай. Тэгээд хаврын нэг барилдаан болчих би тэгтээ бас барьсан гэж хэлсэлээ. А тийм үү. Тий, наад өмөрхөн. Барьсан гоё. Тэгээд 3 хүнээс амаах болсон чинь нэлээ олон жил барилдсан ч мөнгө ахчихсан. Аль үжээл баг намайг сумын цол барилж явах тэр хүн улсын цолонд л ярагдчихсэн шүү дээ. Тэгэлгүй яах вэ? За тэгээд энэ сайхан арслах үү. Анарч ийхэд суртав. Нэг шийдсэн юм ийж үлсэн гизүү. Заал ус мэл яах аав хөрлчих юм. Тий. Тэгээд ер нь бас тэгж бодож байсан. Өөрөө ч тэгж жоохон тэгж бодсон. Тэгсэн гэрнээ яг хөө цолгүй байж үзээгүй биш. Бас цолн зүтгэж үзээгүй биш тий. Цолн зүтгэж үзээгүй биш, тасарж үзээгүй биш. Лаа маань начин болцсон юм чинь яг хөө хин давсан. Болохгүй. Тэгтэл бас одоо лаа надаа ийгүү гэдэг дотроо бас л жоохон жигцэл байгаа шүү. Аа. Тэгэл нэг бас бодож байгаа л. За сая 2 цаг гарсан нь хин давсан. Начин болно үст дээ. Тугайд би нэг гарын даа сос хийжрахэд хэлчихээн. Лаага очдаг. Аа. Тэгээ амаа өгөрөөд ирсэн бом огш урдаа сагнт. Лаа очрын жин сайн байгаа шүү миний хүү. Чи ямар буруу мовтын. Одоо нэг тавцчих тогшоо гэсэн. За одоо нэг тавцсан юм яг сайхан барилт гарах. Аа. За тэгс гараад ирсэн чинь. Өөрөө зинжиний сум хийлэгдгүй шл хаачаа. Тэгдэг. Тий, нягт. Ингээл хайрцаг авчлаа. Би тэгэл давхар шуудганд хөрвөл. Аа яг барилт нэр нь ихтэй хэрэгжил сайн байсан гэдэг давхраас хаюул лаа нэр нь зовж ижил хайнах бодож байгаа юм чи. Лаа их хөлтэй сайн байсан, сорилго морилго услаг сайн үзэл. Баруун дан дээрээс ингээд шангаас нэг жоохон бимпэр байгаад тагч санаа татсаг. Гараа татсан чинь л яг миний гар дээр нэг чочоотой нэг ингээд тагч санаа тахаар ингээд тарцсан чинь л тавихгүй гэдэг ингээд дагаалах чинь. Аа. Гараа гаргасан чи нөгөө дагаж очих миний суугаа авахгүй давуулсан гарны суугаа авахгүй тэн дээр гутхаа зуршууд нэг татчих. Ерөөсөө л тэр давуулаа утхаа хийж байгааг зэрэг хэвчээ зэрэг орсон. Тэгс ч нөгөө дан залган дээрээс нэг хайц. Аа. Тэгс ч маар нилээ харамсаж ирсэн шүү. Лаа бас ер нь тэгэл намайг хийсэн бол цаа ширэг харцах. Өө тэр үед л харцах болчих байсан юм тий. Ер нь болчих нь тий. Тэр хайсан ер нь л цаашаа болчих боломжтой байсан. Лаа их сайн байсан. Аа. Тэгээ бас нэг хайхс тоолоод гондоо дараад бас үний миг үйлдэл миг болоод орсон. Хаалтын дээр ингэ цоч дараад өөр нэг ээлжин тэг таарч байгаа юм шиг тий. Аа. Тэгээ хайц. Ер нь ихэнхдээ намайг хайдаг ус баг. Харин тэгж юм тий. Тэгээ 6-гийн даванд ч одоо энэ булганы амар сайхан начныг бас муу яг тэр юм хэрэг хийцэн гэдэг биш. Тий, амар сайхныг 5 өнөөс авсан шүү дээ. Оо, миний хурдл зэрэг дотгох хэрэгэл уншаалаасан, уншаалаас. Ганцхан би улсын начин тэгэл 6 амгаарлахаас уншаад гэсэн. Аа. Илээвс уншсанч гантлагыг авъя. Тэгэхэр нь би очоод уншижсэн чи ер нь Батөлзий анар Жаргал уур Хөгчрөнгөр одоо Батчилуун очоо. Амар сайхан тав байт. За ер нь ер шиг. Би амар сайханаас 2 унтчихсан Монгол төрхтний Мөрлданд юу ячтлээ. Тэгжилээ. Би тэр үед 2 хайцсан байсан. Тэгээ хайцсан байсан гэж ярьж байсан. Монгол төрхтний Мөрлданд би унтчаад их харамсдаг байхгүй аймгийн за. Тэгс наач дараа аймаг зэрэгт намайг авчдаг юм. Европ та ардн гарч умчдаг юм юу? Гүр барилдаа дарахгүй юм бас байдаг л. Тухайн үед. Дэгэр за наадам юм чи яах вэ? Одоо энэ ачин болцсон бас тайвширсан байж магадгүй. Амар сайхан авчиа нуруу барилдсан. Золгохсон ч гэсэн одоо нуруу барилдсан авч авчдаг. Авцсан. Тэгэл бас л ухарч хин сэнжгнээс юм хэлэхгүй хойлоо хамгаалж ойлон гэж тохилцоор байгаа л гээд илүү сэнжиг болол баруун дам болсон жил. Ингээ дараа хаалсан ч амар сайхан буцаа өмдөн ш таарсан. Яг тэгсэн давуулсан. Яг л хаваач гэдэг их зэрэг орч бас гэдэг орчих гэсэн үү. Тэгээ би одоо яг тэр тав дээр тэгэж давуулж хотгоч яхих нь хараагүй юм л та гэж хэл. Би ер нь заал нь хийгээгүй тэрийг. Тийм юм шиг байли. Би яг нөгөө ингэж хүн гойдож хотгох давуулж ингэж гойдох маягаар болж ингэ чангаруулах хотгож бэлтгэл дээр зүгээр яг ингээл давтаад төс ингэж. Аа. Тэг ингээд тэгсэн багш руу намайг гэж хэлсэн хөөе. Наад чинь юу шүү? Наадмар бол хамгийн эрсдэлтэй юм их шүү.
ингээ болчих юм бол чи хүн гараад ирэн шүү. За за би наад нуур хийхгүй гэд. Зүгээр давтчихээс тавхшаа хөдөлгөөн давт яаж ирэв. За за. Тэгээ яг нөгөө давчихсан юм чи яг рефлексээр ордог юм шиг. Өөрөө мэдхгүй яг барьц ороод ирэхээр нөгөө хүссэн хүсээгүй. Дэн зоригтой хийсэн бол дайж байгаа юм л. Хэрвээ заал байсан бол амар зайхсан тэр лавчч тэр сэтч магадтай таахгүй суунд. Тийм шүү тий. Зарцсан байсан. Ер нь л бас их аваартай гэж дээ. Тэгээд ологийн доонд одоо санжаадан баварг зан цолтой. Бүр сайхан заа. Судамд орж ирсэн таа гур бас одоо өөрөө ч наач барилдаад давсан байдаг. Тэр нь 6 давчаа сууж яхад бас цолоо ихүүлсэн хүн хэр баярлсан байсан. Тэгээд 7 дээр ер нь яадаг бол гэж бодож ирсэн. Ээ. 6 давчаа ороод өссөн чинь нэг ч хүн баяр үгөө хөө. Төсөв бямбраах бямж харцсан суусан битий таагаар гэсэн. Аа. Тий. Наач даваа олоогүй. Сайн байх. Дээш өгч шүү. Гэсэн ороод сахав харцгуулчлаас юм. Яг ах миний дээр юу. Манай захирал ус үсэн гэдэг. Хав харцгуулчлаас тэр хэлдэг гэсэн. За за. Одоо дараа нь амралт гавд. Суус уу. Тоож байгаа. Тэгээ сууж байгаа юм аа. Тэгээ л яаж гэсэн чил. Гончтой амгаар 5 өнөөс ам авч байна гэлдэг гэсэн. За хэнийг авах вэ? Би бараг гончтой амгаар тийм намайг авах уу да? Яах вэ? Ер нь л шигшигдчих юм шигтэрч. Тэх бах. Тий, бүр сайхан заа суднд орж ирсэн. Санжааврг заан байсан. Тий. Тэгээд бүр өдөө гарсан чинь начин байсан. Тухай бүгдэл зааланд амар байсан шүү дээ. Тэг л байхаа. Тэгээ би ингээ 5 өнөөс хам авсан чинь бүр өдөөг начин авлаа гэж. Тэг чинь тэгээ санжаа заан авч амаавараа гэдэг гсэн. Тгсэн чил өө манайхан хин төрүүлээ сонсдгүй лээ. Бараг л санжааврг амаав бутж ахт чинь л тэгж ааш уу чамаа авчиж. За тогц шүү. Яг л бичэн дээр жил цагаас араа хайцсан санжаах. Бид нэг залгон дээр дарахт тааж идэв байждаг шүү дээ. Тэгээ цаана суулгаад тий суулгаад суунцгаад байж дээ. Тэгээд дараа шилдэг 12 өхөр барьсан гол унцдیں۔ Аа. Тэгээд яасаач за одоо санжаа авах нь авч яадаг тий. Чи юмаа гүйцэд хийж өрөл дараа. Тэгээ гарсан жил би нэг хайл дөрөнгө хөлөөлсөн шүү дээ аврагыг. Тэг лүү. Яг ингээс ч миний эндэ гараад өгдөг. Додолтаа саглаа өшгөлсөн чинь нэг хайл дөрөнгө хөлөө босоод ирдэг. Яа. Яг сугны хонгорсоо гараа ингээс ч ордгүй биш нөгөө амар том хүн чинь энэ гараа уршин гिचлээ дарбаа яг биерүүн орчлоо. Чангарцсан шийдтсэн байж байгаа юм. Ингээл зүгээр нөгөө маач хмайг төдий болоод өнгөч. Амаа өрч яа сувруу орцсон бол уулан тий. Уршин гутаа тад үзүүл бас яах ч үгүй юм лээ. Тэгээ дэрэг алтчаал ялиг сүгээс тэгэл ямар ч алдаа гарахгүй хөрөгч төгсөл. Тэр ярахгүй уршаа сонгохгүй тэгэл яг хөдөлгөөнд байгаад гэсэрэгэд золгоолч. Яг баруун золгоол тавьсан яг намайг хутхын юм мэдчихсэн. Энэ гар ингээд тат миний утхан дээр татаа миний хөлийг кийчдэг шүү. Хөл хөлдөн хөрөөгөхгүй миний хөл. Тэг яг ин хутгаа дараа хутгаа дэнгэсэн чинь дараа татаад яг тэр хөлөнд хөрөх ингээд зөөрсөн чинь тэгээ хөл дээрсэн хөл дээр үлцэн дээр нь цаана наагаа тавьчих түр. Пад тэгээд тэгээд тусдаг. Тэгээ аврах тахмаа өгөхтэй. За аха тэр энэ яад түрүү нэрээ тахмаа өгсөн. Тэгээд түрүүлснээр би түрүү өгсөнс тах баяртай гэдэг шүү. Аа. Аа нэг л хоёр юм барилдаа тийм болж байгаа юм байна. Тэгээд одоо бүхтэй дараас одно гэсэн бүхтэй бүхтэй дараас хэдин гэсэн шүү. Наад татсан. Тийм бүгдэл бүрд юм гэсэн шүү. Тийм ээ. Монгол улсын ерөнхийлөгчийн сум гэдэг одоо сайхан барилдаанд 2017 онд төрөллөө. Нэгэн тэгэхэд чин 5 дээр Батаршаа гавдын амгач 3 өнөөс. Аа. Тэр Аршаахтайгаа барилдаа хоёлаа 1-1-8 битнэ. Аршаахыгаа яад. Цаашаа цаа сайн барилдаа дөрүүлэр ах юм дөө. Дүү дөрүүлнэ ах. Хм. Аршаахад дараа нь ярд. За чи сэлсэндээ ирэх юм шүү гэд. Тэгсэн чинь би угаасаа ярьж за одоо санжаавар гоо амгаан дөө. Угаасаа нөгөө хоёр чин Бацаар авраг жаргал хоёр заав үзүм чи жаргал хоёр заав. Бэртлэгэм талаваагүй бэлтгэ сургуулийг сайхан цолоо баталцсан байсан байх гэж байгаа ч. Гүү. Яалаа. Яг заа болсон жил. А заа болсон жил нь тий. Тэгээ занжаа аврагаа бас. Тэгээд би ч түрүүлж юм хийхгүй л бол зүр том ууж хөдлөхгүй юм шиг. Аа. Тэгэл зүүн дан залгаан дээрээс нэг араа нааша морцсон зам ордоч ёстой бодлоо олж авчих. 2-3 мордоо байхгүй хөдлөх. Тэгээд аваад нэг давхар тавиа үзсэн чинь. Альт нэг жоохон динжгэнсэн үе яснаа тэгээд тогтчихдээ. Аа. Тэгээд бушуухан салахыг төсөөлж байгаа чинь. За зүүн дээрээс юм аяц одоо болийг ял салаад баруун дээр хэсэл үзье.
Тэгээд засуулж бас барьж өгдөг яаж яах нөгөө нэг юм. Дан барьцсан дээр очихлаэр. Аа. Засуул гэлс барьас л гэж болсон. Нөгөө хоёлаа шууд галдсан. Тэгээд авраг нөгөө баруун талаа авчаад ингэж яг наах гээд болдог. Аа. Эвгүй авах гэж болдог. Би. Тэгс чи засуул нэг юм барьас алгасан. Баруун залгоод тавьс тоогдог отгсон чинь готгаа ичдэг. Авраг. Утгаа орж дараа. Тэгээд давхар тахимчаж яаж шээ. Тэвүү зүр төрүн жаргал үерт та залгоод жаргаач нөө шахсаад байгаа ичг. Тийм томгож жагаад очвол сэгийл татнас. Тийм гарант нэс. Тэгсэн чил тэр татаг нугаса цог бэлтгэл хийдэг юм чи гаргаалсан. Тэгээ зүүн давхар дээрээс би бэлтгэл дээр болно. Ер нь л их тарчих гээд иддик байсан. Тэгсэн чи намайг зүрхэл зарцсан. Тэгээ толгоо ингээд өрц энэ бүр би чи ийм өрцтэй байсан. Тэгээ л хүмүүсийн дуу надад сонсдог юм шиг. Биш нөгөө тонгоохгүй ингээд мөргүүлсэн. Зага тат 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 гэдэг хүмүүс ээддэг шээ. Тэгсэн чил байна гоо тат. Татгаар зүгээр давуулах гээд алсын сүүг нь авах, давуулж барьцаа авахгүй л ингэсэн чинь юу хэрэг. Тэн дээр жага миний энэ барьсан дээр алсын сүү авахгүй буруутчихгүй. Итээд буцута цаана налгдсан. Буухт. Тэгсэн чил хоош яваад гэсэн. Нилээ гаруулж чаа. Тэгэд цомарг байт. Тий, тэгээд төрсөөдөр бас тэр өдөр. Ба нэр нь ерөнхийдөө чинь цомар чинь сугар жаргал начин 2-ын төрсөн. Тий, төрсөн өдөр. Нэг өдөр төрсөн. Нэг хон, нэг оны нэг өдөр. Тэгээд зарлаа. Мистер Сойер өндөрсөн. Том жиж гээ. Тэгээд гоё л юм байлаа төрсөн өдрөө тэгээд цомарг байд. Тэр бас их том барилдаа тэгээд төрүүлнэ гэдэг. Ер нь тэгээд аймаг цэрэг, улс аймаг гээд бүхэн өргөнд болдог барилдаануудад ер нь цол хөндөд төрүүлсэн биз. Аймгийн заан, аймгийн арслан, улсын начин, улсын харцаг гээд. Тий, аймгийн заан цолтой аймаг цэрэг төрүүлээд Арслан зултай аим бослоо юм зэрэг төрүүлсэн. Тэгээ улсын начин болоод улсын залтангуудад төрүүлээд эхлэхгүй. Ус аймгийн арслан заан зултай тэгээ их шүгүй дөрв нилээ олцсон. Аа. Тэгээ ер нь арай төрүүлж чатаагүй. Заан зултай ер нэг эрдэнэтний төрүүлсэн. Нэг заан зулны үндэх юм барилдаанд. Тийм баг тэр чинь аймгийн зам багта тэр 11 онд. Тий. Тэр барилдаан ихгүй юусан гэдэг нь вахан заануудыг хэлж. Дөрвөн заан яа төрүүлжтэй. Одоо үзүр дөрвийн улаан дээр чарагчаах гэрд. Тэгээ тав дээр ус хоёр заа. Гурав дээр багш чан гаргаж багш гаргаж өгс тээ. Тэгээ үзүр дөрвөнд мегмор зурсан заа. Ланжгар заануудыг хийсэн байгаа шүү дээ. Өтөрийн нэг мега ах өтөрийн нэг зург үд. Ингээ заа. Ээ би мөрнийх нь энд. Амар том. Слоо гурван шүү дээ. Амар том. Тэгээ одоо яг энэ нэг үед илэрсэлж байгаа бүхчүүдээс одоо Пүрэв сайхан заан, Хөрөв давг арслан, Содон дорж арслан гээл. Тэгэл та нар ер нь ингээд хоорондоо үзэхэд бас их үзэгчэж чуулгалдаа их гоё болтгол та. Тэг энэ хүмүүстэй ер нь яаж жоохон барилдаж бас нэг энэ тэнцүү сайхан өрсөлдөөнийг гаргаж ингээд явж яваа тийм ээ. Заал нь тэгэл ер нь заа тэгэл нэг нь ам аваал, нэг нэг аваал нөгөө ер нь дунж байгаа шүү дээ ерөнхийдөө бол. Яа доод юусвэл оюун болд арслан. Тийм баг. Харц асуул аваад. Одоо нэг жилийн харцгаж ачаан болгох жил оюун болд харцгалсан. Тийм. Тэгэл хоорондоо үзэн. Тэгэл яг нөгөө нэг тунаа 5 өдөр ингээд тунаал унж мунаал тэгэхэр зөв хүн бодчихсон. За ердөө. Энэ ид тэгэл ер нь үсгийн тулд бэлтгэл сайн гэсэн. Бэлтгэлээ сайн гэж хэлж үзсэн. Тэгэл унаал давдаг болоод ирэн гот за миний бэлтгэл ажтайхан болж байгаа юм байна. Тэгэд нөгөө унчин утаа нөгөө идэхээ бичлэгийг гээд очи үзнэ. За би ямар алдаа гаргаж унсна. Одоо барилдаан би өөрөө би ямар барилдааны агуулга буруутай ширгүүлчихв те. Би зөв барилдсан бол аягаас тэр буруу барилдаа л унж таараа гэдэг. Гэтээ очоо бичлэгээ үзээл ингэн. Тэгэл нөгөөхөө бэлтгэл дээр очоод ингэн. Тэг яг барилдаан дээр гарч ирэх нөгөөх нь орохгүйс. Ядаргаатайш тас. Нэг үе бас энэ өөрийгөө хурцлаж одоо пүрв тав гарсан, буруу сайхан заан, содн марслан гончгоогоор те. Эм ус амар өсөн шүү дээ. Одоо талигч энэ котах байна. Тэр хүн чинь бас ер нь бид нараас нэг 3 юм уу 5-аас бид нараас аваал өрлөлдөг. Аваал усны өдрөх шиг. Тийм. Тэгэл ах нарынхаа бичлэгийг эргэж үзнэ. Тэгээ багш нараа бас залдаа оноогоо хилүүлж юу асар байгаа тэгэл. Хоорондоо сайхан үздэг болол ирч байгаа. 16 санаж ахчих амар гэж шүү. Тийм. Барилдахыг зүгөөсөө. Зурагтаар бүх үзчихэд одоо ингээл өөрөө чинь барилдчихэд батнасаа ахвал
За ингээд жижиг үетэй хүн бол одоо үндэсний хөхөр сайн барилдж яваа, сайн барилдж болдгоо юм а гэдгийг харуулж яваа хөхөл одоо ингээд ваасан хөө гал ингээд одоо буруугаар харцаг марцаг та нарыг ингээд зарлж идэг л да. Явас ингээд зүйл өсхрөдөө харцахын ингээд тайлбартай бүх үзэж яхад за ваасан хөө бол ер нь дөрвөн өчний ноцтолготой бөхөө одоо хамгийн уран барилдаантай бөхгүй л одоо ваасан хөө нэрлэнэ ярих жишээний. Тэгээд ингээд харахаар нэрэн ч одоо яг л биеэр жижиг хүн үндэсний өхөр сайн барилж болдго юм а гэдгийг харуулж байна уу харуулж одоо уран барилдаантай байна уу байна. Ер нь одоо өөрийгөө яаж энэ одоо их өрсөлдөөн дунд ингэж хурцлж ирэлж энэ томчуудын дунд төр үзүр булаалт гэж ингэж явна. Ерөнхийдөө бол ер нь тэгээд жижиг үстэй хүний давуу тал миний л биел өөрийнхөө хувьд тэгж боддгийг ер нь тэгээд манай одоо жижиг үстэй одоо энэ сайн барилж байгаа хүмүүс тэгж боддог ба. Юу нэг л таарсан уучраа бүр том жижиг хэлтгүүдээ уучраа бүхэндээ өөрөө сансан юм а сайхан зоригтой яг тийм нэг одоо миний л бодол нэг мөхийг хийчээд одоо ингээд тайм аваа зогсох биш нэг мөхийг хийхэд дараагийн нөгөө мөх дагаж очиж байгаа тэгжээ л нэг хөдөлгөөн биш хоёр хөдөлгөөнөөр хүний хайна гэсэн тийм нэг бодолтой үйлдэгч тийм л тийм одоо өксөрч мөх хийвэл нэг мөх хийхэд нөгөө хүн нэг алхаа тэмцүүрэлд зогсох жишээ нь тийм нэг юм хийгээд буцхад нөгөө хүн дагаж очиход тэр хүн унах магадлал их өндөр. Ер нь тэгэл яг өөргөө дайчилж явж барилтий аялах айлуулах нь одоо энэ хүн нэг мих бод хийхэд биеийн хүний хийсэн мэхнээс илүү 2-3 дахин илүү хөдөлмөрлж иш тэр хүний бие унах тавч бас юм амжилтгар боломжтой. Ийм хүнтэй адилхан нөгөө жижиг үйтэй хүмүүс чинь зогсоодлах нь одоо хоёул ингээл чи дан бүйтэй би жижиг үйтэй ингээл зогсох юм бол жайлуулаа барьсан үрж байгаа тавихыг бодно шүү дээ. Тэгэлгүй яах вэ? Тэ тэгэхэр чин одоо тэрнээс өмнө юу байдیں۔ Одоо юу сурсан яах гэж энэ спортыг сонгосон тий? Нэг нь тэг сонгосон юм чинь одоо мэддэг чаддаг бүхнээ л одоо гаргаж л өрлөлтэй. Одоо нэг тэл залуу насны спорт юм чинь энэ хамаг сайхан залуу насаа зориулсан юм чинь зориулсан шиг зориулээ. Одоо нэг өөрт байгаа бүхэл боломжийг л гаргаж өрлөлдөн аа. Бас нэг дархан гэх юм их байдгүй ч сонь. Барьцараад ихээр юм хийх тий. Тухайн үеийн момент яаж орж ирэн тэрэнд нь. Одоо баруун талтаа барилж чаддгүй юм баруун талтаа барилж сурна. Тэгсэр байгаад одоо би анхан яг л баруун талтаа хүн тэгэл зүүнтэй ер нь бас нэг их барилдаа чаддгүй ах зүүн талтай. Аа. Тэгэл ингэдэг яг тэгэл зүүн үнтэй барилдна гэхэл. Бэлтгэл дээр зүүн үнтэй барилдаж барилцар бол яг адилхан баруун шигээ зүүн болгоч. Тэгээ адилхан нь адилхан болгохгүй бол тэгэл нөгөө ганцхан баруунараа зүтгээд байхад нөгөө хүн зүүн юм хийхдээ хамгаалж мэдхгүй тэгжиж дутуугаа нөхч юм тийм дутуугаа нөхч тэгжиж барилдахгүй бол тэгээд жижиг хүн бас хэцүү шүү дээ бэртлэг юмтл их авна тэгэлгүй байх. Тэгээд одоо ер нь өөртөөг нь уруу ойрлцсон хүнтэй барилдах хэвтэйхэн байдгүй эсвэл одоо энэ том хүмүүстэй барилдах чинь ихтэй усуудтай барилдах хэвтэйхэн байдх юм уу ингээ харахаар юм том том усууд их амархан хайчаад ах шиг харагдах юм одоо ер нь яг нөгөө намхан нэг дундын нуруутай хүмүүс яг өөртөө айлхны юм нуруутай хүмүүс бол их ивгүй байдаг шүү дээ тийм үү тий нөгөө хүн чинь бас л надад айлхын гэж дохин нэр хүнээс төрүүлээд юм хийчих юмсан гэж байгаа шүү дээ. Ер нь яг нөгөө одоо яг барилдааны онцлог агуулгын аргад энэ том үнэтэй барилдахаар арай илүү үнэтэйхэн байдаг юм шиг нэгэд бодогдсон шүү дээ. Тийм. Аз нөгөө бас нэг жоохон хөдөлгөөн нэг удаан байдаг ч юм болов. Аа. Тийм нэг мэхээ очоод хийхээр нөгөө айлхын нөгөө жижигтэй хүмүүс чинь нэг ажиллахаар айлхын ажиллаад. Аа. Бас нэг жоохон ив тэгээ нэг том биттэй хүмүүстэй барилдахаар бас арай дөхм юм шиг санагддаг. Аа. Одоо жишээ нь тэр аваргыг хийж хоёр анга аваргыг хоёр хайсан тэр мих энэ тэр одоо бас их сонин шттэ тийм ээ. Яаж одоо тэгж тэн дээр нь ингээд итчихвэл хоошоо ингээд амархан яннаа гэдгийг одоо тэгж мэдрээд энэ тэр одоо физикийн хуулийг их сайн ойлгосон. Одоо тэр төвөөс цогдох гэж мүж хэргийг одоо тооцоолсон байхад байна уу? Тэгж одоо нэг яг трийг хийн юм гэж бодож гарсан байхгүй шттэ. Аа. Зүгээр яг барилдааны явцд нөгөө нэг давхраа мөх гэхээр анга авраг хамаалахгүй. Ингээд яг урдш их зүрөөтэй яг ингээд тосоо барьчих гээд ингээд байгаа хөөх. Тэгэл яг нөгөө өөр аргал бодохгүй дээсэ болохгүй байгаа юм ш. Тэгэл очоод ингээд яг барилдааны хэсгээр яг дагаад ч юм уу яг чигээрээ зогсоог нэг очоод итгэхэр чи яагаж унахгүй. Тэгээ дагаж алхуулах юм уу энэ талтаа алгуулахд нөгөө хүн заавал энэ талтаа алхаж л таарна. Тэгэхээр ихэнх жинтэлтэй татдаг юм уу эсвэл бол шууд жинтэлтэй дагуулдаг юм уу? Яг тэгэл нэг юм уу нэг хоёр гээл энэ
алхалт заавал нөө хүнээ өөрлөг ингэж явуулахгүй зүгээр зогсоо ухраж байгаа хүнийг гэдэж бас унахгүй. Тэгэл яг барилдааны эцэгнэл тэгж таарсан юм болов уу гэж боддог шүү дээ. Аа. Яг дөрөв шиш яг нөгөө би яг итэ хийнэ гэд гараад ицсэн болов уу гэж шүү дээ. Яг тухай энэ эцэгнэл тэгж таарсан байна. Ер нь одоо ингээд бодход өөрийн чинь одоо барилдах хамгийн эвгүй одоо бүхчүүд хэм би бас нэг. Ох энэ манайч бас барилдах эцэхгүй алгамаар хүн шүү гэж бодохоор. Яг барилдахын цүү гэж ирнэ надаа яг нэг тийм хүн байдаг шүү дээ. Тэр барилдаан таарахгүй хүн үү? Аа. Яг одоо энэ манай бүрэн сайхан биш дээ. За. Аа. Саран тол ерөөс барилдаан таарахгүй шүү. Наад чинь гараа хайрцалч ерөөсөн. Адилхан шиг. Шуудга авал тэгээд гарант шүү дээ. Ноёлн тий. Тий, ноёл зүрэлд нэрээс сарвуу сайтай. Нуруу зооны бяр сайтай 94 мөчөнд их тэнцүүхэн бяртай. Аа. Гар ман гүш дээ сарвуу. Аа. Ер нь барилдаанд таардгүй хүн гэж байдаг шүү. Аа ер нь тэгэл ер нь л унчаалаад байх. Аа нэг жилийн аймгийн зам. Нэг жилийн аймгийн зам бол би нэг налаахт нэг усын начин болсон жил нэг гурван бүхэлдээ гончоогоор хийлээд. Аа 96 бүхэлдээд. Өтөөр томч юу хоорондоо барилд толдох байхгүй. Аа. Тэр жил бүрэн сайхан зам начин болсон байсан. Тэгэр зүүн тат тавьшилсан жил. Аа дөрөвдөн мөчлө босгоор аваа хөлтч. Тэгж нэг айж ирсэн. Тэрнээс хойш нь баг 5-6 очицгүй. 5-6 ч гэж ирэнд л нэлээ олонсон баг шүү. Тийм үү. Ихэнхдээ л тунаа дундгийн тэгэл ерөнхийлөгчийн цомор гэтэл 5-ын даваанд 8-д л 2 тунаа очицгүй бид. Нэг гар татаад ингэ шүүрдвэн шүү. Тэрэнд бол 2 унс. Тэгэл золгоол ихэнхдээ оноод. Ирэн барилдаан таардгүй юм ч бас байдгийн шүү. Эвгүй юм гэж бол нэг байхгүй. Тэгэл айдлахын гарч байгаа барилдж байгаа хүн болгоно ивгүй шүү. Бүгд л одоо давхын төлөө амжилт гаргахын төлөө хийсэн бэлтгэлийнхаа үр шимийг харахын төлөө үзэж байгаа юм шиг бүгд л юу. Яг тийм онцгой гоод юу хүмүүс л байхгүй. Тэг ингээ хараад байхаар өөрөө чинь одоо барилдж байгааг харахад ер нь барилдаан дээр бол яавал яхаа суцахгүй их шатруу характер ихтэй. Тэгж барилдж байгаа юм шиг харагддаг. Амьдрал дээр ер нь ямар хусан характертай юм бэ? Ээ барилдаан дээрс нэг яг нэгдэл дэвжин дээр гарснаас хойш тэгэл миний барилдаан одоо тэгээд хаа хурч муудн те одоо бүр барахгүй бол одоо яа их одоо баржлын бол одоо явж л барилдъя гэсэн бодолтой. Аг одоо найзууд дундаа одоо гэр бүлийнхээ ойр тойрныхаа хүмүүс дундаа бол энэ шокч тийм хүүхд цантаг юм шүү дээ. Тэгэл хүн инээлгээл явж идэг шүү дээ. Аа. Яа яста нэг айлаа юм аа гэхэл. Аа. Тэгэл ер нь тэгэл аа мөгөө хүүхдүүд одоо тэгэл нэг хүүхдүүд хүүхдүүд одоо ингээл тоглож явах шиг том хүн болоо заах бизнес жоохон юм ярьж яснаа. Заа нэг шоглох маягта тэгэл тоглож явах шиг тийм л. Аа. Уран барилдаантай хүнээс би бас нэг юм асуумаар байна л да. Өөрөө чинь хувьд хамгийн уран барилдаантай хүн хэн бэ? Одоо цаг үед ер нь миний дээх үед одоо урдлын дээдлээ хамраасаа харж авахт бол хамгийн гоё уран барилддаг хүн бол би Хутавар гэж хэлнэ. Аа. Жан бүрүүн очсон бас байна. Үнэхээр гоё уралдаанд одоо тэр хүний хөл авчаад ингэж аваад ингээд нуу уршин дараа унж байгаа нь хоош ингэж шидэж шв. Тэр ч нэг уран барилд байсан шүү. Тэгээ одоо цаг үед бол сайхан сайхан залуучууд байна оо. Одоо энэ манай Зоригт Батар дүү байна тий. Харцаг. Бүрүүгээр тарцаг байна. Одоо тэр одоо жижиг үетэй хүн сайн барилдгаар л ёо ер нь гайгүй сайн барилдаад ирэхээр би их баярлаж татвар. Яг сайхан гоё уран барилж байгаа. Тэр чинь хүн уран барилж байгаа л ажиж байгаа. Тэгээ зүгээр адилхан зогсож байгаа л лав хаяа өгөө. Ямар ч илүү сэтгэж илүү бодож ажил ажиж байгаа гэж боддог шүү. Өнөөдөр бас энэ сайхан өдөр студи маань хамар мөрлөн саатаж тэр залуу насны амжилт ялд илүү бүхнийхээ тухай сайхан хөөрөлцөн харцгатай их баярлаа. Дуран сайхан барилдаанаараа улс төмнөө олон жил баясгаж сайхан барилдаарэ гэж өрөөх байна. За баярлалаа. Энэ сайхан нэвтрүүлэгтээс урьж оролцуулсан танаа телевизийн хамт олонд бас жагаараас та баярлалаа. Тэгээ танаа телевизийн хамт олонд цааш тайцсан ажил хөдөлмөртөө сондроо сондр амжилтыг хүсээрэё. Тэгээд Монгол өх юм босоо цагаан ямар өн мөнхөд ивэж явах болтугай гэж өрөөё. За ирэвэл цайхан урших болтугай. Бэрхэн үзэгчдээ нэвтрүүлгийн маань энэ удаагийн дугаар өрлөж байна. Дараагийн дугаараар эргэн уулзтлаа. Баяртай өцгчтэй. Энэ танаа нэвтрүүлгийн бас нэг шимтгий үзэгч шүү дээ. Ээ баярлалаа.
сайх тэгээд хүм болгоны бид нар ч нэг орондоо ингээд барилдаа асуудал явж байгаас биш бас тэгээд нэг хүм болгонтой очих нэг ингээд дотны яриа суугаад авахгүй тий тэг гэдэг бах та тий нэг хүм болгоны яриа сонсохор чинь бас үнэхээр бас гоё гоё бүх хүмүүсийн яриа л юм байдаг юм уу гэс нэг тийм бодол бас төрж байгаа хүмүүсийн яриаг сонсоод ингээд баг мэдхгүй юм аа тэр хүмүүс бас мэдчих шиг ирэн тий